ишүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол улсын нэгдсэн одоо энэ төсвийн зарлахын одоо бараг тэн хагас хувийг 5.2 их хэд төгрөгийн зардал засгийн газрын тусгай сангуудын одоо энэ зардал төсөлсөн байна. За энэ зарлалын 95% бол ойролцоогоор 4.9 их найд төгрөгийг нийгмийн даатгал, нийгмийн халамж, за эрүүл мэндийн даатгал ийм гурван сангуудын зардал хамаарч байна. 2020 оны одоо энэ төсвийн төсөлд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд мөнгө бол нэмж тусгааг байгаа юм байна. 19 оны жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэх сангийн тайланд нэгэн жилийн дотор 1333 аж ахуй нэгж, за 1411 иргэн жижиг дунд үйлдвэрлэлийн төсөлд 485 тэрбум төгрөгийн санхүүжилтийг хүссэн боловч 19 онд ердөө 451 төсөлд 47 тэрбумын төгрөгийн санхүүжилтийг олсон байна. Төсөв хэлцээгүй зээл хэлцээр орчин төсөв. Тийм би уйлгаж байгаа тийм. За тэгээд санхүүжилт одоо эрэлтийн 10 хүрэхгүй хувийг л одоо эзэлж байна л да. Тэгэхээр халамжийн санд 1.3 их найдын санхүүжилт хийжээч. Өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэлт санд санхүүжилт тавиагүй надад энэ цаг тахлын үеийн мөчлөг зүрсэн төсвийн бодлоготой хоёр нь яаж нийцэж байгаа мэ гэж. Энэ COVID-19 цаг тахлыг одоо манай улс дотоод талаагаа цөөхөн улс орны нэг байгаа засгийн газар санд хэрэгжүүлж байгаа ажил бас тодорхой үр дүнгээ өгж байна гэдэг нь бол харагдж байгаа. За энэ бол цаашаалтаа. Гэхдээ цаг тахлын аюул одоо өнөөдөр дуусаад ий. Ковидын нөлөөллийг бид дутуу тооцож болохгүй гэдгийг бол дахин бас сануулмаар байна л да. Одоо яг Европ төвд ковидын хоёр дахь дахралт маш хүчтэй явагдаж байна. Саясгаар хөшөөж гисэн хэлж байна тийм ээ. 3-4 дугаар дахралт ч гэсэн явагдан цаашдаа голомтд халдвар бол бас юм тархсаар одоо аюултай нөхцөл байдал үүснэ гэдэг нь бол тодорхой болж байна. Энэ ковид-19 халдвар зөөвөрлөгдөн орж ирэх хүн амын дунд бол тарах одоо эрслийн үнэлгээний баг бас өндөр эрсдэлтэй гэж дүгнэсэн байж байгаа. За манай улсад хүн амын 1% нь халдварлахад 1645 хүн эрсдэл хэмжээнд орж 1400 гаруй нас орно гэсэн тооцоолол дүнд гарсан байна. Тэгэхээр бид одоо энэ ковид-19-с одоо өвлөлтийн нийгмийн тэнцвэрийн хүндрэлийг даван туулах зорилгоор бол бас одоо энэ хөнгөлөлтэй зээлийг бол авч байна. Тэр энэ одоо авч байгаа зээлийг бол бид нар бас эдийн засгаа вакцинжуулах, за энэ дархлаагаа бий болгох тал дээр бол бас ашиглах энэ тал дээр одоо бодлого илүү анхааруулж анхаарал одоо энэ хандлага хандуулмаар байна гэдгийг бол бас илэрхийлэхийг хүсэж байна. За нөгөө төгөр энэ засгийн газрын төсвийн алдагдал тэнцэлд энэ санхүүжүүлэх зорилготой биш. Энэ одоо бүгдийн зээлийг бас эрслийн менежментээ одоо удирдах энэ зөв бодлого. За COVID-19-ийн үүдэлтэй одоо нийгмийн тэнцлийн хүндрэлийг энэ даван туулах энэ стратеги төлөвлөгөөнд илүү их одоо анхаарч зарцуулаасаа гэж хүсэж байна. Олон улсын одоо энэ засгийн газрууд бол зөвхөн одоо энэ цаг тахлын халдварыг бууруулах арга хэмжээсээ илүүтэй бол бас яаралтай гормоор одоо энэ ажиллаж байгаа одоо нэгсэн арга хэмжээг нь илүү их одоо үр дүн өгөөд байна гэдгийг бол бас энэ дэлхийн одоо мэдээллүүдээс та бүгд манаас ч гэсэн анзаарч байгаа хаа. Жишээ нь Италид бол татрын болгоо зөөлрүүлж ипотекийн зээлийг тэгсэн байна. За Испани улс бол жижиг дүнд үйлдвэрлэгч үйлдвэрлэгчдийг хамгаалах арга хэмжээ авч халуун улс одоо энэ дулаан За өнөр болгоч нэг юм. Ажиллаж байгаа байрныхаа төлбөрийг 50% одоо хөнгөлөх ийм одоо нөхцөлийг бас бүрдүүлж байгаа юм. За Герман улс аж ахуйн нэгжүүдтэй бол зээл болох арилжааны банкудад итгэж бас авар мууч гэхэд л одоо санхүүгийн бэрхшээл болсон компаниудын хувьцааг худалдаж авах зорилгоор 10 тэрбум еврогийн сан байгуулсан баг жишээтэй. Тэгэхээр дэлхийн улс орнууд одоо бэлэн мөнгө гарахаас илүү иргэд аж ахуйн нэгжийн одоо бизнесийг дэмжих энэ ажлын байр хадгалж иргэдэд орлоготой байх тал дээр илүү их одоо анхаарал хандуулж байна. Англи Америк дэлхийн одоо 2-3 дайнаас хойш хамгийн их тусламж дэмжлэгийг бол одоо бизнес эрхлэгчдээ ингээд гаргасан ийм одоо мэдээтэй байна. Тэгэхээр манай засгийн газар сангийн яам одоо эдийн засгаа вакцинжуулах дархлаагаа одоо эдийн засгийн хувьд одоо бий болгох одоо энэ бодлоготой илүү их одоо анхаарал хандуулж байна. Хүмүүстэй зөвлөгөө өгөх тэр чиглэл рүү бол
зарцуулах тал дээр бол анхаарлаа хандуулж ажилламаар байна гэдгийг бол бас хэлмээр байна. За үг хэллээ. За гүшүүд асуулт сууж үг хариулт авч үг хэлж дууллаа. Одоо санал болгоё.